Сайн уу залуусаа. За шинээр vlog хийж сурч байна. Хөгшнийгөө дэмжээрэй. Энэ хотын дуу чимээнээс залхаж байна. Маргааш Дорнод явлаа. За хамт байгаарай. За хөгшин замдаа гараад Дорнодын зүг хүлгийн жолоо залаад явж байна. <laughs> Сэтгэл санаа ёстой сайхан байна. <laughs> Энэ хонинууд чинь өөрсдөө зам хаагаад явуулахгүй маа. Энийг буржаах гэдэг гэнэ. Надтай хань эрэхтэй чинь аваад л явчлаа. <laughs> Талын Монгол айл нь тайван амгалан. Манай буржааг хадлан тэжээлийн ажил ёстой хийж чадахгүй шүү гэж томорчно. Тэгэхээр нь яах вэ? Нутагтаа үлдээчлээ. За одоо унтаж амаръя да. Урт замыг туулж Дорнод аймагтаа ирлээ. Маргааш их ажил эхэлнэ. За найзуудаа, тэгээд хөгшнийгөө дагаараар үргэлжил байгаа шүү. Баяртай. За өглөөний мэнд найзуудаа. Влогоо хадлан дээрээсээ үргэлжлүүлж байна. <laughs> За найзуудаа, одоо ажлаа эхэлье дээ. Өнөөдөр ёстой ургацын өдөр байна. Хадлангаа сайхан ураагаад оройн шорлог хийе дээ. За ах минь хадуур болохоо байлаа. Юу болчихвоо? Ёстой хөгжилтэй юм аа. Ахаа ёстой мундаг юм аа. Би ч ойлгохгүй ч рэм нь тасардсан байжээ. Хадуур чинь хүн чинь гарын ур дүүтэй байх хэвээр дөө. Айхтар инженер хүн байж ах. За тэгвэл хамт хадацгаах. Ах чинь үнэхэр хурдтай хадах юм аа. Энэ чинь ахынх нь насаараа хийсэн ажил шүү дээ. За ингээд хөдөөний амьдрал гэдэг чинь ийм л гоё юм байна. Өө нөгөө буржаагч чинь намайг олоод ирлээ дээ. Энэ чинь бас чамайг санасан юм байна. За та нар намайг буржаахыг идсэн гэж бодсон те. <laughs> Би ч тийм хүн чанаргүй биш дээ. За өнөөдөр ингээд дууслаа. Бид гурав унтаж амаръя да. Хөдөө нутаг чинь үнэхээр амгалан сайхан юм аа. Энэ өвсний үүнэр. <laughs> За найзуудаа, хөгшин унтлаа. Миний нэг өдөртөө хамт байсанд баярлалаа. Үргэлжлүүлээд хамт байгаарай. Маргааш уулзъя, баяртай. Сайн уу найзуудаа. <laughs> Өнөө өглөө чинь үлгэрийн юм шиг л өглөө байна. Үгүй энэ байгаль, энэ өвсний үүнэр ямар гэж садан даа. <laughs> Өнөөдөр бороо ороод бид гурав сайхан амарч байна. Та нар тэгээд юу үзмээр байгаагаа хэлээрэй. A few moments later. Хай влог. Өнөөдөр машин ачих юм байна. <laughs> Шидээ өг нь юухан бахав. Хай влог. За өнөөдөр нутгийн ах нартайгаа их ажлын ард гарлаа. Сүүлдээ ч бүр влог хийж байгаа мартаж орхиж. Баруун тийшээ зуншлага муу болохоор хэдэн малчидтай буян болж өвс тэжээлийг нь дөхүүлэх ажилд гар бие оролцоод л явж байна да муу аламсан. Тракторын дуунд зүрх минь уйраад, талын тоосонд бие минь уусаад, өвсний чимээнд дурсамж шингэн. Хөдөөний хүний хүч гэж эндээ. Хүн бүрийн хөлс энэ талын ургац болж байдаг юм. Алмаас нь одоо нутаг буцаж байна. Та хэдтэй тэгээд удахгүй аялын влогоор уулзнаа. Баяртай найзуудаа. Сайн уу манайхаан. Энэ хот чинь юу болов вэ? Бензин байхгүй, багш байхгүй, сайд байхгүй, бурхан минь бөөн стресс байна. <laughs> Энэ хотод удаан байх арга алга. Хөгшин маргааш Тайланд нислээ. Тэнд очиж галуу шувууны мах идэж байгаад ирье дээ. <laughs> A few moments later. Хай влог. За хөгшин нислээ. Жоохон утаанаас хол стрессгүй хэдэн сар амьдарч байгаад ирье дээ. За тэгээд Тайландаас мэндчилнэ удахгүй. Хөгшин нэрчлээ. Манайхан буух болоогүй байхад босож зогсоод шайгалдчих юм аа. <laughs> Ёстой хөгжилтэй хүмүүс шүү. Гадаадад соёлтой бай гэхээр цаанаасаа бүхнээс түрүүлэх Монгол зам маань хөдлөөд огшоод ахан. <laughs> Өөхөх найзуудаа хөгшин Тайландын гудамжаар ингэж давхиад явж гэн. Энэ халуун, энэ хөгжил ёстой галзуурмаар сайхан юм байна шүү. Өө за найзуудаа одоо бол Тайландын халуун амтыг үзүүлж байна шүү. Өө за найзуудаа өглөөний нар далайн үнэр хоёр гэж энэ дэлхийд хамгийн тайвныг өгдөг зүйл байна шүү. Өглөөний мэнд найзуудаа, сайхан унтаж амарлаа. Өнөөдөр сонин содон юм үзэж гадуур явнаа. Хамт байгаарай найзуудаа. Hello, mango. Sweet mango. How much? 500. 500 штэ. Лера турк өмнө авчихсан засаа. Discount, discount. Mango. За манайхаан Тайландын захыг үзэж байна. Манго чинь ёстой амттай. Try. Try. За хөгшин айхгүй. Э бурхан минь хөдөлж гэнэ үү да. За найз нь өнөөдөр ёсон шидийн л юм идэж үзлээ. Та нарт маань харин сонирхолтой байсан уу найзуудаа? Одоо харьж амарлаа. Яч яч түр юм. Сая баахан гадуур яваад бүр ядарчлаа. Орой гарч шөнийн Бангкокоор аялуулна. Эргээд уулзъя. Энд чинь бүр ямар аймаар бужигсан юм бэ? Ёстой галзуу яа. За, ганц пиво олж ууя даа. За, ёстой утгаар нь шоудж штэ. Го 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 хүү. За, харьж амарлаа. Удахгүй уулзнаа. Баян. За, баларсан шүү. Нэг сонин газар намайг аваад ирлээ. Юу болж вэ? Намайг хэдэн хүмүүс хөөгөөд байна. Манайхаан, надад тусламж хэрэгтэй байна шүү. I think they kidnapped us. This is bad. Really bad. Hey, there! Stop him! За, баларсан шүү. Намайг олчлоо. За, хөгшин нууцаар бичиж байна. Энд намайг хүчээр ажиллуулж байна. Надад туслаарай. Залуусаа. Хээ. Энд чинь түмэн орны хүмүүс ажилладаг юм байна. Дандаа л хулгайлагдсан хүмүүс бололтой. Баларсан юм бэ. За, энд байдаг монголчууд маань цагдаад мэдэгдэж намайг аварлаа. Ээ, бурхан минь ээ. Нутгийн олондоо баярлалаа. За, хөгшин буудалдаа хүрээд ирлээ. Хамгаалалт авсан, тайван байж болно гэсэн. Хоо, хурдхан л нутаг буцах минь. Манай Монгол чинь харин ч сайхан тайван байжээ. Хөгшин буруу боджээ. Эх нутаг шиг сайхан газар хаа байх вэ? Хөгшин нутагтаа ирчлээ. Хай, гайс хүү. Ямар их цас орж ийн вэ? Энзийн баяртай Монголд ай. За, сайхан галаа асаачаад хэдэн найзуудаа дуудаж хол ойрын ховжуу ярина. За, найзууд минь, сайн сууж байсан уу? За, хоолоо идэнгээ подкаст босгоо гурвуулаа. Ай. Хай хавлог. Өчигдөр бүр халуураад бичлэгийнхээ мартсан байлээ. Хөгшин ийшээ хэдэн шуудаа нуурс авах санаатай явна. Нүүрс олдохгүй алаан болж хоёр шуудаа нүүрсээ олж авлаа. Хөөй, арагч нүүрсээ олж авлаа. Хөгшин одоо яг Монголын өдөр тутмын амьдралаар влогоо хий гэж бодож байна. За, тэгээд асуудал гарвал дуудаарай. Камертайгаа очиод л асуудлыг шийднэ. Сайн уу манайхаан. За, физикал ашаа шоугаа үзэж байгаа үсттэй. Манайхан ч будаа болгож байна те. 와, 온다. 몽골이다. Mongolia, Mongolia. Хандаагаагаа битгий өөн төглөөд байл даа монголчуудаа. Адилхан нэг л баг шүү дээ. Манай Орхоо ч ёстой солонгос охидуудыг уйлуулж байна. <laughs> Орхоогоо солонгост алдчих вий дээ. Манай хүн ч солонгосоор завгүй яваад байгаа бол та дэлхийн хүн болж байна даа. Гайхалтай. Манай Адиа ч бас гайхалтай байсан шүү. Ийм харцан доор Монгол эрчүүд бид чинь жуумалзгаас өөр юу хийх вэ дээ? <laughs> За, босч аягаа угаая даа. <laughs> За, дараагийн влогоор уулзъя найзуудаа. Хөгшин саран дээр горох санаа байна. <laughs> За, түр баяртай. Сайн уу манайхаан. За, хөгшин сар руу ниснэ гээд байснаа да. Тэр өдөр чинь өнөөдөр тохиож байна. Ээ, бурхан минь, ямар аймаар юм бэ ээжээ? Оо за, юу болоод байна? Би хөвччиж байна штэ. <laughs> Гайхалтай юм аа. За, хөгшин нь одоо албан ёсоор саран дээр буулаа да. Йой, яасан гоё юм бэ? За, юу вэ? Эд нар юу юм бэ? Энэ чинь юун гоё хот вэ? Хүүе. Сарны доор ийм юм байдаг гэж хэн санах вэ дээ? Энэ бүхнийг нууж байсан юм уу? Сар дээр ийм архив байдаг гэж хэн санах вэ? Э, бурхан минь! Одоо би яана? Энэ чинь юу вэ? Э, бурхан минь! Би хаана ирчвэ? Энэ Монгол баатрууд уу?